цогт өрдөө. Нөө. Анна тар ягчаа. Тэнд дэ дүсэ багшаа. Иши 50. Оо яа. Чи яа таашгүй. Багшаа. Би тэнд үнэхээр хайртай. Би тийм аялаад ичи заяа. Тэний нэг хүүхдийн төлөө цаа. Хүүхдүүдийн дэмжлэгсэн нэмжин сэтгэл чинь яа юу талчмаа даа мич. Би яг би яа чи. Хүүхдээ тодорхой хэвшин надад чи юу болоод байна. Мич ята хайрт тань ойлгийн пятын баярын бичгийн хоёр дахь байртай онцгой бол байхдаа онцгой бол байс дурдж өвсөн хайрч өвсөн найз охинтой байс сэтгэл найз охинтой хаягдаа бүгдийг дотроо бодсон юбаа бидгсэн юм ба бидгийг орхиод утсан дөний нөлмс газар унд муу газар даан нэвчсэн зөвхөн хайртай охин гэж сэтгэлдээ нэвчсэн тэн гэж удаан тэмчиж чадахгүй гэж мэдсэн тийм эс бүгдийг орхиж явар шийдсэн бүгдийг хайрх үү бүгдийг хайрх үү харин эс сэтгэл чууд хайртай гэр унстаа чи одоо. За шарлуу. Чи одноо тоглол өрчихэж тээ. Дац. Аргуга сохонтон дээр гэж. Одноо тоглол өрхий та. Тийш. Тийш дээ. Тийш дээ. Ирдээ. Ирдгүй шт. шаардлагагүй. Ойлгоо. За. Агдо, найзаа. Юу гөрөл ямар муухай зөвөн байна аа. Их санс газар 18 шүн хос онд биш үү? Тэт. Хипотал. Уч байда. Залуусын дууган хамтдан аялнаа бай. Мөхөд бандамла ахын үгтэй миний хэрэгсэн улахан сарнай. Өрөө мөртөө маргаашиг авчрах миний залуунас. Дууний хэшиг улаан сарнай. Сарнай хайрын ягаан дэгдэ. Ухтан сай, ухтан сай, ухтан сай.
шиг сайхны бидний ирээдүйн сайхныг нэгээ ухад цай Нэрдэг цэцэг сэг юрөө дүр бүгий Дүрін жаргал байгүй хамси бидний Ахай шиг сайхны гүнар рүр ухад цай Ухад цай Ахтүй хасар мэтаргар хам бэри Миний үгдээд сахагч нарын хэрэглэж байсан зүйл таны хувьд хинт ч хэрэггүй хог эсвэл хизээ ч олчгүй нандин зүйлсийн аль мэд санагдахыг би таашгүй. Уцаагаад хий байранд нь тавь. Байд. Цөмөр ч гэсэн нэг нэмэрлэлч яа. Тийм ээ. Яг үн шиг Give me that.